За, сайн байцгаана уу, та бүхэнд Beauty Cafe-гаас мэндчилж байна. За, өнөөдөр миний танилцуулах Faberlic брендийн хүчил төрөгчийн гоо сайхны гол төлөөлөгч болох 0256 кодтой хүчил төрөгчийн спрей байна. 4D спрей. За, энэхүү 4D спрей нь таны арьсыг, тийм ээ, толигор өнгөлөг үргэлж чийглэг дандаа гялалзуусан харагдуулж өгдөг. За, нүүрний 4D спрей гэж явдаг байгаа. За, хүйтнээр нь хэрэглэснээр одоо таны арьсыг чангалах, тийм ээ, шидэт мөс болж өгдөг. Сэвх нөсөө толбыг хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй. За, арьсыг дээд зэрэгээр хүчил төрөгчөөр онцоглуулж өгдөг байгаа. За, агаарт байгаа хүчил төрөгчийг арьсанд 40% одоо шингэх боломжийг олгож өгдгөөрөө онцлог байдаг. За, энэхүү спрейг 2 цаг тутам одоо нүүрэндээ засаж хэрэглэснээр таны арьсыг гялалзуулах, чийгшүүлэх, за тэгээ дээрээс нь арьсыг дээд зэрэгээр одоо цусан хангамжийг нь сайжруулах, тослогийг тэнцвэржүүлэх, арьсыг чангалах, за батга хэрвээ үүссэн байх юм бол батганаас үүссэн улаалтыг багасгах, тийм ээ. За, өглөө бүр нүүр нь хавагнаад байдаг нүүрийн хаванг одоо багасгах, буулгах. За, наранд түлхсэн арьсанд мөн адил засаж хэрэглэж болдог. За, өглөө нүүрэндээ хэрэглэх юм бол таны арьс одоо өдрийн турш одоо маш гоё толигор сайхан харагдах болно. Үдээс хойш та хэрэглэх юм бол ядарсан арьсыг чинь амрааж, тийм ээ, эрүүл сайхан харагдуулж өгдөг. За, унтахынхаа өмнө хэрэглэх юм бол таны нүүр сайхан амраад одоо маргааш өглөө маш гоё эрүүл гялалзсан сэтгэл татам одоо харагдахад тусалдаг байгаа. За, тэгээд энэхүү Faberlic брендийн хүчил төрөгчийн 4D спрейг бол та бүхэн сонгон авч хэрэглэх юм бол коммент хэсэгт одоо захиалга өгч болно. Ингээд та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийнхөө Beauty Cafe-гаар хүчил төрөгчийн одоо гол төлөөлөгч болох хүчил төрөгчийн гоо сайхны бүтээгдэхүүн болох 4D спрейг танилцууллаа. Баяртай.